Очина. Ойтхо. Ууя. Чуч. Ууя. Нада мөнгө биш. Түр ууч тах. Уучил тах ууч. Түгөө. Хойло ууч. Чигтэр уртаалхад ил. Хойло. Хойло ууч та. Хойло ууйл та. Хөөе. Ууйл та. Уучил та. Ууч тах. Чи болчих тест. Би ууч ууч би чам дилээ өстэ. Би энэ 24 жил амьдрахтаа би ерөөсөө ууч үзээгүй. Үлээ. Хойло. Хөөе. Чи багц юм. Хойло. Баанчих цахам тоочлт. Тэгэл чи ер нь 24 наслахтай юу? Ерөөсөө ууж үзэхгүй. Чи ер нь хүн муу юм уу ер нь? Ой, өнөөдөр 5 дахь өдөр байна. Хоёул бүгд чаод идэхгүй. Өмнөс барах ус. Чиг бочиж байна. 5 дахь өдөр өмнөс гард тем. Юу яриад байгаа юм бэ? Өнөөдөр хоёу баарнд орё л доо. Йоо, бүр гарч ороогүй аим ууц аим хэцүү байна. Та мен баар ордог шүү дээ. Баар ч тэлгэж муух штеп да. Энд хүмүүс тэнгил чигцэлтэл хөлс мөс нүртэл цаваар л цаваа штт. Юу ярд? Чи одоо эднээс төлөө жил орчих штт 25 нь. Чи 25 жил энд амьдрахтаа чи нэг ч удаа баранд орж байгаагүй. За түүх байли юм да. Чи үнгэр дэг шахцлаа хөлс нүртэл нүртэг гэдэг юм л хөл юм. Нисгэд ээл шоу болж байгаа. 26 27 онд. Хойд тийш яв. Нисгийн талбай ухраас биш үү? Нисгийн талбай ухраас ийм шахалтдах юм байхгүй. Талбай томтой, амар том. Дээрээс нь харагдах орчин сайтай. Тэгээд дээрээс онгоцоор нисэн. Чи онгоцоор суулж болно. Аа, тэлгүүчтэй хүн болох явах юм. Оо, баран нэрээ Монголын баг хүн болгоно. Яг нь хэрвээ чи биш үү? Тийшээ явахгүй бол чи жинхэнэс хүн биш болно шүү. За юу вэ? За хатаа хоёр өхөн байна. Гарья. Гарья. Хоёр өхөн. Тийм. Өгн гоё тий. За. Гарья хоёр өхөн шүү дээ. Хоёр өхөн. Гэхдээ мен эмхтэн тул хичээд ит юм аа. Оо за юм ярьж чад. Чи юу яриад байгаа юм бэ анда? Мен хоёр хөрх өхөн дээ шүү дээ. Бидний юм ил өдр болох уу? Өдр болох уу? Өдөрт уулзах гэж тий өнөөдөр өчтөр маргааш. Хамаагүй шүү дээ анда. Өөр өгтөд уулздаг шті яадаг юм бэ? Гэхдээ мань бүр юу гэж чадчихэж мэддгүй шті. Хүчи анда. Залуучууд ийм байдгүй шті анда. Чи хүн муу юм уу?